Мэргэжлийн урлагийн байгууллагын бодлогын хүрээнд Монгол улсын ерөнхий сайд Хүрэл Сүхийн үндэсний өв соёл түүх уламжлалыг илэрхийлсэн шилдэг бүтээлийг олон нийтэд хүргэхийг чиглэл болгосон уриалгыг цагаан лавач чуулга уран бүтээлчид зориг болгон ажиллаж байна. За энэ хүрээнд миний цэцэн хурах хүүхдийн дуулалт бүжгэн жүжгийг коронавирусын дэгдэлтийн үед хүүхэд багчуудад хүргэх зорилгоор бүх IPTV сувгуудаар байршуулжээ. Манай урын сангийн бодлогын номер нэг асуудал бол үндэсний өв уламжлал соёлоо өр хүүхдүүдтэй юу хүүхд багчуудтай түгэх түгээрээ дамжуулаад түгээснээр ирээдүйн соёлтой Монгол сэтгхүйтэй өөрийн гэсэн үндэсний бахархлаа өөртөө бий болгосон юм ирээдүйн үзэгч монголчууд залуучуудыг одоо бий болох зорилготой гэж хэлж болно. Тийм болохоор манай уран бүтээлийн доторх одоо агуулмж тэрэн дотор хэлэх гэсэн санаанууд бол дандаа үндэсний өв соёлоо дэдэлсэн юм хэлбэртэй байгаа. Монгол ардын үлгэрүүдийн үндсэн зохиомж болгож авсан. Монгол ардын үлгэрүүдийг нийлүүлсэн зохиомж одоо цусг хон цэцэн ургагны үлгэр гэдэг юм Монгол ардын үлгэрүүдийн үндсэн зохиомж болгож аваад эдгээрийг найруулгаад цомлол болгож манай зохиолч төвлөрийн шагналын зохиолч Батаах маань сайхан хөгтөнд дуулчиж бичгэсэн. Энийг бид нар одоо хөгжмийн хэлбэр бүжгийн хэлбэрт нь оруулад дуулалт бүжгийн жижиг хэлбэрээр тавьчаад байна. Миний цэцэн хурах хүүхдийн дуулалт бүжгэн жүжгийн гол агуулга нь Монголын ахуй амьдралыг түүхэн уламжлалт өв соёлтой хослуулан хүүхдийн сэтгэхийн онцлог таарсан хэлбрээр бүтээжээ. Мөн хүн байгаль амьтдын хоорондын харилцаа, ахуй байдал, ёс заншил зэрэг үйл явдлыг дуулалт бүжгэн жүжгээр илэрхийлсэн тайцны бүтээл юм а. За энэ жүжгийн дотроос одоо нэлээд олон хөөрхөн хүүхдийн хэлбэртэй хүүхдийн нас биений онцлог таарсан бүжгнүүд гарсан. Чоныйн бүжиг, хурганы бүжиг, одоо туулааны бүжиг гэх мэтлэнгээд маш олон хөөрхөн бүжгнүүд гарсан. Дээрээс нь олон одоо хүүхдэд зориулсан дуунууд гарч байгаа. Энэ уран бүтээл дотор чоныйн дуу, одоо хурганы дуу, эрхийн мэрэгэн хүүгийн дуу гэх юм уу те ингээд туулааны дуу гэдэг ингээд хүүхдэд зориулсан бас олон төрлийн хөөрхөн дуунууд энэ бүтээлтний маань нэг хэсэг болж одоо оршиж байгаа. За дээрээс нь энэ дотор хамгийн их одоо олзуурах хөстэй Монгол ахуй соёлыг харуулсан. Одоо хургааг болсон хоныг яаж одоо тоогилж ахуулт юм. Энийг одоо хүүхдэд их ойлгомжтой хэлбэрээр яаж үзүүлж болох вэ гэдэг байдлыг бас тодорхой хэмжээнд шийдсэн байна. За дээрэс нь хүүхдүүдийн дунд байтхаа одоо томчвол бидний дунд гэсэн мартагдах шахсан монгол үг хэллэгүүд одоо эргэнэг гихчтэй ч юм уу эсвэл одоо ова харааж гэдэг юм уу тийм ээ. А гантаа ус гэх юм. Ингээд одоо бидний дунд нэлээ мартагдах шахсан юм монгол үг хэллэгүүдийг нэлээд энэ уран бүтээлдээ бас оруулсан. Энэ дууных нь нүг одоо жүжигийнхэн дундхийн текстүүд дунд бол юм монгол үг хэллэгүүд нэлээд орсон. Монгол ардын үлгэрээс сэдвлэж зохиолч Батаа Цамналыг нь бичсэн миний цэцэн хурах дуулалт бүжгэн жүжигт цагаан лава чуулгын 40 гаруй уран бүтээлчид оролцсон байна. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газар цагаан лава чуулгатай хүүхдийн үндэсний контентыг нийтэд хүртээх хамтран ажиллах санамж жүжигт гар хэсэг зурсан байна. Энэ хүрээнд хүүхдэд зориулсан цоврал уран бүтээлийг бодлогын хувьд дэмжиж хамтран ажиллахаа соёл урлагийн газраас илэрхийлжээ.